За, үнэгүй тэврэлтийг өнөөдөр бид бүхэн Даацын цамхаг компани сэтгэлийн гүр пэйж хуудастайгаа хамтран явууллаа. Тэгээд та бүхний маань хүсэл бүхэн биелэх болтугай. Сэтгэлийн гүр. Өвлийн өвөд тэврүүлэх үү? За, тэг өвлийн өвөд хүслээ шивнээрээ. За өснөө шивнээрээ. Яг би өснөө билгээ. Баярлаа. Сайн байна уу? Өдрийн мэнд. Сайн байна уу? Өвлийн өвөд тэврүүлэх юм бол хүсэл биелдэг гэж мэдэх үү? Аа, гүн байна. Тэврүүлээд хүслээ шивэнч. Энэ жилдээ гэр бүл маань эрүүл элэг бүтэн сайхан байгаасай. За. Сайн байна уу та? Удахгүй болох шинэ мэнд. Өвлийн өвөд хүслээ шивнээд тэврэлт аваарай. За самсан цэцэнгийн үйлчин өвдөл мөтөж хүүхдүүд нь нэг тун элэг бүтэн амьдрыгээ амьдрал амьдруулаарай. Хүсэл нь биелгээ. Хүслээ шивнээд өвөөдөө сайхан тэврэлчих. Мэдээж үнэгүй тэврэлт те. Хүслээ шивэнч хэлээрээ за. За. За амжилт. Одоо тулсан одоо тулсын аврагт медаль авмаар энэ он гараал. За хүсэл нь биелгээ. За энэ жил би гадаад явах солноо. Хүсэл нь биелгээ. За баярлалаа. Хүслээ шивнээрээ. Эрүүл их байя. За хүсэл нь биелгээ. Би шалгалтандаа тэмцэх гэж байна. За хүсэл нь биелгээ. Өвлийн өвөө хүсэл биелүүлдэг гэдэгт итгэдэг үү? Итгэдэж штэ. Яг зөв. Ээжийг ирээд болоод өгөөрэй. Ажлаас бүтэхгүй гээл. За өнөөдөр Даацын цамхаг компани гадаадад ажиллаж амьдарч байгаа монголчуудад зориулсан сэтгэлийн гүр төрийн бус байгууллага хоёрын маань хамтарсан өвөөгийн маань хамгийн аз жаргалтай хүслээ шивэндэг тэврэлтийг үндэл бүргүй хийж байгаа тий. Өвөө хүүхдүүд ер нь хүмүүс танд хэр их хүслээ шивэнч хэлж байна. Хүүхдүүд нь их хүслээ шивэнж байна. Энэ жил их сайхан хүсэл мөн биелээсэй. Сургууль соёлын шалгал шүүлгэндээ ороосаа, гадаад дотоод яваасаа сайн аз жаргалтай амьдрий гэд бүхэл нарийн нандин хүслээ өөдөө шивэнж байна. Тэр бүх улсууд бяцхан хүүхдүүд хүсэл нь хүслээр нь биелэх болтугай гэж өгөн дөрөөлөө. За баярлаа. Тэгээд гадаадад ажиллаж амьдарч байгаа та бүхэн маань хайртай дотны хүмүүстэй сэтгэлийн бэлгээ илгээхийг хүсэх юм бол сэтгэлийн гүр гэсэн пэйж хуудасаар зочлоорой. А мөн шин орон гэрээ гал голомтоо бадраахыг хүсэж байгаа. Байр худалдаж авахыг хүсэж байвал Даацын цамхаг группийн пэйж хуудсанд нэгдээрэй.